Нийслэлийн дүүрэнс үйл явдлын мэдээлэлээр хөтөлбөрөөр эхлүүлж байна. Өнөөдөр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжид 13 дугаар хурлдаан боллоо. За хурлдаанаар гэр хорооллыг орон сууцжуулах ажлын танилцуулга, нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хороодын бүтц өөрчлөх тухай асуудлыг тус тус хилцгээр товолсон ч төлөөлөгчдийн хүсэлтээр дараагийн хурлд оруулахар шийдвэрлэлээ. Харин өнөөдрийн хурлдаанаар агаарын бохирдлыг бууруулах чиглэлээр хэрэгжүүлж байгаа ажлын талаарх тайланг танилцуулсан байна. Нийслэлийн цагдаагийн хөдөө орон нутгаас ирэх шилжилт хөдөлгөөнийг хориглосон тогтоолын хугацааг 2020 он хүртэл сунгасан. 2017 оны төсвийн тогтоолоор гэр оролтын дулааны шугам сүлжээний хүчин чадлыг нэмэгдүүлэх, зураг төсөл нь бэлэн болсон 68 халаалтын зөвхөн буулгасан. Мөн хэрэглэгчийг төвлөрсөн системд холбох 23 тэрбум төгрөгийн санхүүжилт хийгдэж, 9 багц ажлыг эхлүүлээд байгаа юм а. Мөн 2017 онд 93 цэцэрлэг, 26 сургуулийн бага анги, 12 эмнэлгийн хүүхдийн тасаг, эрчим шимжилгээний тасагт нийт 1413 агаар шүүгч хөрөмж олгосон зэрэг агаарын бохирдлыг бууруулах хүрээнд хийж хэрэгжүүлсэн ажлын тайлбар танилцууллаа. Өнгөрсөн жил агаарын чанарын 1-2 дугаар бүсийн сургууль цэцэрлэг эмнэлгүүдэд агаар цэвэршүүлэгчийг байршуулсан бол энэ жил 3 дугаар бүсэд байрлуулахар ажиллах талаар мэдээллийг өглөө. Үндэсний хөтөлбөрт дуснаас 100-аас дээш киловаттын хүчин чадалтай 228 зуух буулгаснаар 45 халаалтын зуух буулгаж 56 хэрэглэгчийг төвлөрсөн халаалтын системд холбосон. 2017 оны улсын төсвийн тодтоглоор мөн нэмэлт 68 халаалтын зуухыг буулгах ажил одоо өрнжийнэ. Агаарын бохирдлыг бууруулах чиглэлээр олон жил ажиллаж байгаа ч төдийлөн үрдэнд хүрэхгүй байгааг энэ үеэр онцоллоо. Тиймээс агаарын бохирдлыг бууруулах чиглэлээр хийсэн яг ямар ажил тодорхой үрдэнд хүрсэн талаар судалгаа хийж, тухайн ажилд илүү цаг хөрөнгө мөнгө зарцуулж ажиллая гэсэн санал нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралдах Арчлан намын бүлгээс гарсан юм а. Нийслэлийн иргэдийн хуралдын төлөөлөгч Арчлан намын бүлгийн гишүүн Бат Чимэг төлөөлөгчөөс гарсан. Агаар орчны бохирдлыг эдийн засгийн аргаар бууруулъя. Монгол улс 1568 багтай. Энэ баг болгонд нийслэлээс 5 туслах малчныг явуулах юм бол Улаанбаатарын гэр хорооллын 8000 өрх, 8000 яндан 1 жилдээ буурна гэсэн энэ саналыг оруулсан. Ийм учраас нийслэлийн засаг дарга, нийслэлийн удирдлага манлайлаад аймаг сумдын засаг дарга нартай туслах малчин гэрээгээр ажилуулах ажлыг эдийн засгийн аргаар зохион байгуулах энэ ажлыг цааш хэрэгжүүлэх арга хэмжээний санал хураалгаж өгөөч гэдэг хүсэлтийг нийслэлийн иргэдийн хурлын Бат Чимэг төлөөлөгч танилцуулсан. Энэ үеэр нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвөөс агаарын бохирдол эрүүл мэндэд хэрхэн нөлөөлж байгаа талаар мэдээлэл өглөө. 2013 он Дэлхийн эрүүл мэндийн байгууллага агаарын бохирдлыг аль биесээр хавдар үүсгдэг ангилалд оруулсан. Манай улсын хувьд хавдрын өвчлөл сүүлийн жилүүдэд эрс нэмэгдсэн нь агаарын бохирдлтой холбоотой гэдгийг хэллээ. Мөн өвлийн улиралд ургийн гаж хөвжл үр зулбалт 3.6 дахин нэмэгддэг, ургийн жин 80 грамаар бага байдаг зэрэг мэдээллийг ч өгсөн юм а. Хэрвээ жижиг ширхлийн тоосон буюу 2.5 хэмжээг 10 микрограммаар буулгахад эмнэлэгт хэвтэлтийн тоо 0.8%-аар зүрхсний системийн үүднээс өвдөж байгаа эмнэлэгт хэвтэлтийн тоо 0.8%-аар буурах боломжтой байна гэдэг тогтоосон. Тэгэхээр бидэнд 10 микрограмм метр куб буурахад 8. Тэгэхээр манад бол заримдаа 1300 хүрдэг, 1200 хүрдэг. Гадны эрдэмтэд ирээд гайхчихсан. Манай баг живдэрчлээ. 1300 хүрлээ. Гэтэл энэ тоо бол манай Улаанбаатар хотод байгаа. Тэгэхээр бид нар анхаарлаа хандуулахаас өөр аргагүй, эрүүл мэнд өвтгөөсөө аргагүй байна. Цаашид түүхийн нүрсийг үе шаттайгаар хязгаарлах зорилгоор агаарын чанарыг сайжруулах бүсийн гэр хорооллын зорилттой бүлгийн 1200 өрхийг боловсруулсан тушаар 390 өрхийг цахилгаан халаагуураар хангах ажлыг зохион байгуулж байгаа талаар ч мэдээлэл өгсөн юм а. Нийслэлийн засаг